Сэпсэн Крист гээд Майнкрафт руу хурд тоглосонгүй. Хурд тоглосонгүй ч үстэй гээд. За. Нэг ээлтэй тоглоог үнэ нэг. Нэг 30 мэг юм тоглоог. Хэвчээ би өөрөө цэрэг харчмарх юм. За ойлголоо, ойлголоо. Oh my god. Let's. Foi falso. Que choraco estrujaste. Muchas. Chimto, muchas. Que choraco. No, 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 no. Юур интернет юм уу яриада интернет орсон л байгаа шті. Аа дүнгийн цахаа яг орсон шті ёо. Ханзад яг орсон. Юу найс манаха. Эмэр жижиг гэн наач манахан. За тэгээд өөрлөлгөө орцгоё. Ой намаа тэгээд над үз ямар лайк дараагүй ямар сабскрайб дараагүй юм билий та нар тэгээд үдцэн мөртлөө тэгээд лайк болон сабскрайб дараах юм билий. Амьд шинэ. За тэгээд би дараагийн эпизодоор хиний үст юм. Би бүр дараагийн энэ тогломод энэ дэр дараагийнтай тултаад ялаад зурчих юм бол би ямар нэгэн алдартай үнийг дуудах болно. Сэт дуудахгүй магадгүй тий. Тэгт ямар ч нээд байгаа гэж бодож ер нь айсан юм аа. Ямар ч нэг өөрөө тэнгийн нээд дуудахнаа тий толбогноо. Чирэстгээд яллах гэж байна чи та. Залэж. За тэгээд бичлэглүүгээ орцгоё. Шитний гинчин гэсэн. Тэби үнэхээр хүмүүс би нөгөө дилээд цаг тоглоод дилээд цаг тоглоод дилээд авсан байгаа. Дилээд авсан сонгоцор тахилгүй. Бид энэ даас ухчихсан байхгүй юу? Тэр бүгд ханьсаад хийж би өгсөн байхгүй юу? Тэд инжилд авсан гэж мууч тоос тэвээгүй. Даас ухчихсан. Тэгээд тэр тиймд автуулээ. Ой, не вехара. Мин той инчиси. Инчинги давастан. Беси. Эдин ингезина ор дунбиски. Инчина. Тати. Ну, вот.
Өглөө таагаа ичи Монгол хэл дуусахсан. Яг дуусахсан шүү. Нөгөө таагаа болохоор ээжээс асуусан. Ээж тэгэл над дүүлэ хийж өгөө. Тэгэл би тэрийг хулаад болсон. Нөгөө би тэрийг ойлгохгүй байгаа байхгүй юу? Тэр нөгөө таагаа. Өнөөдөр асуусан л та ээж тэг явуулах нь маргааш таа бүрэн.
гэр гэр юм аа. Чимра бүр дүү. За та. Вот. Ooh.
Thank you.
Oh.
Энэ шиг хоёр үг. Ийг өгөө наа. Та хоороо. Энэ хоёр нь чишээ. Чи явахгүй. Хоёр явна чөө. Ээ хоёнгээ.
Ээ хөөрт. Оо барин ингэсэн ч юм шүү. Ээ яа дэч юм биш. За. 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 За